За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд гарцсан намын бүлэг. За завсарлага авах тухай. Нийслэлийн 2023 оны төсөвт өөрчлөлт оруулахаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл хурлдж байна. Нийслэл отод энэ зун аадар усрах буруу ихээр орж иргэд эрүүл мэнд болон эд хөрөнгөөр асар их хохирж байгаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл дахь арчилсан намын бүлгийн зүгээс гүнээ харамсаж байна. Үерийн гамшигаас сэргийлэх, цаашид авах арга хэмжээ, хохирсон иргэдэд туслах, нөхөн төлбөр өгөх хэсэг талаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд нарт албан болон албан бус шугамаар иргэд маш ихээр хандсаар байна. Иймд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит бус 13 дугаар хуралдаанаар үертэй холбоотой цаашид авах арга хэмжээ, хохирсон иргэдэд нөхөн төлбөр олох хэсэг, дахин их хэмжээний бороо орох үед бэлэн хэсгээд цаг үеийн тулгамдсан асуудлын талаар иргэдэд мэдээлэл өгөх шаардлагатай зүйлийг төсөвт тусгах нь төсөө тодтох нь зүйтэй гэж үзэж байна. Нийслэлийн засаг дарга бүр Улаанбаатар хотын захирагч болон холбогдох байгууллагууд үерийн гамшиг авч хэрэгжүүлж буй арга хэмжээний талаар явцын мэдээлэл өгөх ёстой хэмээн үзэж ажлын 3 өдрийн завсарлага авах болсныг мэдэгдэе. Марцсан намын бүлгийн дарга Эрдэнэсөх. За. За. Явцын мэдээллийг бол танд шууд өгчөж байгаа учраас энд завсарлага өгөх шаардлагагүй гэж үзэж байгаа. Үндэслэлгүй байна гэж үзэж байгаа. Монгол сайхан үг байдаг шүү дээ. Хүн урмаар, мал өвсөөр, тариа усаар гэдээ яриад байл. Шүүмжлэх амархан л да. Ер нь юмыг нэг гаднаас нь хараал, ингэсэн чгүй, тэгсэн чгүй, тэгсэн чгүй гэл. Бид нар бол өөрсдөөс оролцоогоо сайн хангах ёстой л да. Үер ус оллоо гэл болохоор нь бүгдээрээ л тал талд нь бас хашигчаал яваад ахна гол нь шүү л да. Одоо энэ өнөөдөр ингээл бүлгийнхан янз бүрийн санал гаргаад байна. Тэгээ одоо хаана байсан? Тэр үер усаар хаана байсан? Би жишээлбэл 1000 шуудаа ороод 1000 бэлээ барайл Алтай отхон руугаа орохгүй тойрол гүгэл хэсэж штэ. Адилхан л зам нь хаалттай л байсан. Тэнийг асуудал болсны ар дээр л зөвхөн нэг лайв хийх юм уу? Одоо юу гэдэг эсвэл нэг телевиз байхаар юм уу? Олон хүн байхаар юм уу? Мэдхгүй одоо яагаад гэдгийг. Үнэхээр л үер ус нь санаа зовоод байгаа тэ оролцод л тоо. Яагаад би энийг хэлж гинөө гэхээр энэ өнөөдөр Улаанбаатар хот хэдэн жил өмнө хэдэн төрний төсөвтэй байсан юм? Ямар бүтээн байгуулалт хийдэг байсан юм? Энэ цэцэрлэг сургууль энэ 500 тэр бумаар нь их найдаар нь ярддаг төсөвтэй байсан юм уу? Байгаагүй шүү дээ. Энэ одоо бүрэн эрхийн хугацаатай байгаа энэ иргэдийн уурал, энэ нийслэлийн засаг дарга, Улаанбаатар хотын захирагч, за энэ ажлын албал энэ байдал төрөөд өнөөдөр бид нар энэ их мөнгийг босгоод бүр зарцуулах тухай яриа сууж тэгж чадчихжээ шүү дээ. Тэгээ бас юмныхаа сайн талыг олж хармаар байна. Ямар ч хүн миний бодлоор нэг ажил албан тушаал авчаал назгаараад энийг нэг муухай айчхаас энийг дутууд болчихсан юм бас гэдэггүй байх. Үнэхээр бас давгчгүй өчн зүйл заримдаа мэдлэг туршлага заримдаа санхүү нөөц дутаад одоо алдаа оноо гардаг байхыг үгүйсэхгүй. Тэгээ одоо ийм их хэмжээний мөнгөн дүн яриад энийг зарцуулах тухай ярьж байгаа бас бие биендээ урам өгчөх хэрэгтэй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт за яамд ингээд тодорхой төвшний албан тушаалтай ирээд ингээд бас мэдээлэл солилцоод баяртай байна. Тэгээ насан тогтоох дараг бас одоо миний төрөний асуусан асуултанд бол 97% баталгаа бол өгнө гэж хэллээ. Тэгэхээр ирэх жил бол одоо манай нийслэлчүүд бол одоо агарын бохирдлыг 3-ын л хувьтай мэдрэх юм байна. Тэгээ одоо энэ мэдээж ин протоколд үлдчихэж байгаа. Тэгэд одоо гих жишээгээр ингээд тоотой тодорхой ингээд энэ үрд үнтэй энэ хөрөнгө мөнгө зарцуулагдвал бид нар бас энийг хамгаалаад явхад бас болж шít тий. Тийм учраас өнөөдөр энэ ярилцж байгаа асуудал дээр нөгөө олон лайв хийгээдс нөгөө асуулт асуугаад исэн хүмүүс чи хайччихваа. Энэ хариултаа авдгүй юм уу? Тий. Тэгээ одоо 7 болж байна л да оройны 19 цаг болж байна. Лайв хийх 5 минутандаа суучна. Телевиз байхгүй болохоор гараа явчдаг. Тэгээл них гадуур л олон юм. Тэгээ үер усан дээр ирэхгүй яасан. Шууда бэли усны гутлал дутагдчихсэн шүү дээ. Үүрээд гүүхээр нь үүрээд гүлээ гэж муулна. Үүрэхгүй болохоор нь үүрсэн гүү гэж муулна. Чада юуч л байсан ингээл харлуулаад өөрсдийг л одоо харлуулаад өөрсдийн сэтгэл санааг л бохирдуулж шин ямар нэгэн байдлаар оролцолд төлөөлж ийн бид нар иргэд төлөөлж ийн гэдэг тий оролцооч хаана байна вэ гэж асууж ийн л та тийм учраас оролцоё хэдүүлээ хугацаа алдаад яах юм 3-5 хоногийн хугацаа алдаа тайчих юм орон нутгаас ирэх бусад төлөөлөгч нарыг хүлээгээд аамаа
энэ тентхийн одоо наадам дээр явам уу? Яагаад 3 өдрийн одоо завсарлаг авах гээд байгаа? Энэ бүх үйл ажиллагаачид 23 төсөл арга хэмжээ нийтдээ энэ онд хийгдэх 1124 ажил арга хэмжээ гээд нэрээрээ байж шүү дээ, хүснэгтээрээ байж шүү дээ. Огт байхгүй юм тамгаас оруулж ирж байгаа юм шиг ингээ хандаад ах юм. Тэ? 500 тэр бумаар ийм юм хийгднэ. Нэг их 80 төгрөгөөр ийм зүйлүүд хийгднэ. Энэ нон дамжна гэ. Сая одоо манай тамийн газар маш зөв хариулж штэ. Ирэх жил бол бид нар зөвхөн цэцэрлэг сургуулийн засварын ажлаа үндсэн чиг үүрэг болгож ажиллаад явна. Энэ бол болж штэ. Бид нар ирэх жил 35-аас дээш жилийн насжилттай цэцэрлэг сургуулийнхаа засвар дээр төвлөрөх юм байна. Би ингэж ойлголоо. Түүнээс шинээр одоо барилга цэцэрлэг сургууль барихгүй юм байна. А хүн ам зүй өсөж байгаа юм байна. Гэхдээ энэ бол хансан асуудал байхгүй гэдэг одоо тамгын дарга Баатар хот дарга маш тодорхой хэлж байна. Энэ магадгүй 3 жилийн дараа бид нар шинээр барилга байгууламж хийгдэх юм байна. За, ирэх жил бид нар утаа өнөр бол 3% мэдрэх юм байна. Гэх мэтчлэн ингэж ойлголоо. Тэгэхээр төгсгөлд нь бол одоо сайжлын албан хаа энэ хөрөнгийг бас үр дүнтэй зарцуулж нийслэлийн хаа иргэдийн тулгамдж байгаа асуудлыг шийдэх ажил үүсгэх амжилт төсөө.